За, сайн бацсан уу? Өнөөдөр та бүхэндээ миний ярьж өгөх кино бол 2014 онд нээлттэй хийжсэн Hard the хэмээх Корей фильм байна. Маш сонирхолтой кино учраас та бүхэндээ таалагдана хэмээн найдаж байна. Ингээд шууд кинод орцгоё. Энэ бол мөрдөгчко, манай гол дүрийн баатар. Яг одоогийн байдлаар түүний амьдралд маш том хоёр асуудал нэгэн зэрэг гарч ирсэн байна. Нэгдүгээрт гэвэл түүний ээж нь нас барсан. А хоёрдугаарт гэвэл түүний ажил дээр авилгатай тэмцэх хэлцээхэн нэгжлэг хийгээд эхэлсэн байна. Мэдээж манай залуу цэвэрхэн цагтаа биш болохоор ээжийнхээ оршуулгын ёслолын дундуур ажил руугаа яаран явж байгаа нь энэ. Жолоо барьж байхдаа уцаар ярьж яваа замын голд байгаа нохоо гинт харж түүнийг тойрох боловч нөгөө талд нь зогсож байсан хүний харин харалгүйгээр мөргөө талчихдаг. Ээ писта гэж гарч ирэл яах вэ гэж байжсэн чинь цаа талаас нь цагтаагийн машин ирж байгааг олж хараад нөгөө цогцсон хогийн савны ард нь очихдаг. Явж өнгөрснөхийн дараа харин машиныхаа багажинд нөгөөтгөө хийгээд цаашаа машинаа бариад яв. Уртаар нэг удаа гүнзгий амсгаа аваад баруун дараад эргээд ороод ирсэн чинь цагдаа нар үлээлгээд зогсож байх нь тэр. Манай хүн ч хөнхөн аргалаад өнгөрөх гэсэн боловч түүний сонснаар бүх зүйл болдоггүй. Машинасаа бүү! Хурдан машинасаа бүү! Сайн байна уу? Би баруун дөргийн хүн амны хэргийн мөрдөгч Чаку байна. Үнэмлэхнийг дугаараа хэлдэ. Яа, зүгээр эндээ уучраа болоод хой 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 хой! Бариад аваараа, бариад ав! Тавиач! Чи Нашир. Ноён 14 оронгуй, Нашир! Зэд. Энэ үеэр цагдаагийн хилтэстээр авилгатай тэмцэх дасгийнхан Когийн ширээнээс хахуул давсан түүний бүх мөнгийг олж байгаа үйл явдлаар кино үргэлжилдэг. Тэд дасгийн дарга та нар ядаж оршуулгын ёслол дуусныхан дараа наад мөрдлгөө үргэлжлүүлж болохгүй юу гэтэл нөгөө талаас баттай нотлох баримт гаргаж ирснээр тэд нар бүгдээрээ амаа таглуулдаг. Орон нутгийн бизнес эрхлэгчтэй савлага авсан хүмүүсийн нэрс байгаа. Дуу хийчихвэл 1 сая. Чөөсэн хоо 3.5 сая. Когосон 3.5 сая. 100 сая, 10 саяар навсан. Когийн утас дуугарч охин дүн түүнийг оршуулга болж байхад гараад гүчглэе гэж ууралснаар манай хүн эргээд нөгөө цогцсоо чирээд гэрийнхэн дээрээ ирдэг. Энэ бол түүний охин Мина ээж найзын бөмбөд. За тэгээд манай залуугийн хамтран ажиллагсад түүний ээжид хүнд итгэл үзүүлж зургийнх нь өмнө хэд бөхөлцөснөө мөрдөгч Котой гол зүйлээ ярилцахаар гудамжинд гарцгаад. Бүгд баларч болохгүй шүү дээ. Чамаар л дуусаг. Янхны гадраар очдогч нь бичээ сте байгаа. Мөн овч нь харин. За цаашаа. Болцгоо, болцгоо. Тэдний маргаан Когийн охин дүү гарч иртэл үргэлжилдэг. Уламжлал ёсоор манай залуу ээжийнхээ авсны тагийг тентхийн ажилтнтай хамт бэхлэж байна. Гэтэл гэнэт түүний утсанд авилгатай тэмцгийнхан очиж яваа. Машин их чинь нэг жиг байх. Дотор нь юм байгаа юу гэсэн мессеж ирдэг. Манай мөрдөгчийн дотор пал хийгээл явчихна. Шоконд орж биеийн сулраад гидсэнд баслаж өөрийн эрхгүй дээш хартал тентхийн агаар жуултын хоолой түүний нүдэнд тусдаг. Ямар ч өтгөрөн түүнд энэ санааг хэлж өгснэг мэдэхгүйч мөрдөгч Ко энэ хоолоогоор нөгөө зогцсон оруулах аргаа бодож олдог. Эхлээд тэр баахан агарын шат дэлгүүрээ судалдаж аваа. Дараа нь нөгөө хоолоогоо гаднаас нь нээж байгаад алсын удирдлагтай охиныхоо тогломыг уяа уйж байгаад тийшээ шидчихдэг. Үүний дараа тэр дотогшоо орж ирээд ээжтэйгээ хамт сүүлчийн удаа хоёулахнаа байх гэсэн юм аа. Та зөвшөөрөөч гэж хүнд. Агарын шаарыг харин охиндоо авсан юм аа гэж хэлээд аргалчихдаг. За тэгээд ганцаараа үлдэж байгаа нөгөө авсан шаараараа хяналтын камерыг эхлээд халхалж орхино. Дараа нь хаалгаа дотроос нь төгжснээ агаар жуултын хоолойг нээж алсын удирдлагтай цэргээ өөрлөвгээр дууддаг. Тоглоом удаанаар түүний өрөөрөө мөлхөж байх хооронд мөрдөгч Ко авсны хатаасыг нэг нэгээр нь суглаж байна. Агаар жуултын хоолооноос гарах чимээг сонсон тентхийн ажилтан эмэгтэй гайхсандаа хамгаалагчгаа дуудчихдаг. Нөгөө өрөөнийх нь камер нь харагдахгүй хаалган түгжээтэй болохоор тэдний анхаарлыг бүр илүү ихээр татна. Энэ хооронд мөрдөгч Ко авсны тагийг онгойлгож амжтдаг. Тэгснээ удирдлагтай тоглоом өөрлөвгөө татах бөгөөд олсныхоо нөгөө үзүүрт дайрч алсан хүнээ холбчихсон байдаг. Нилээд хүч гаргасны эцэс цогцсыг өрөөнд оруулж ирээд ээжийнхээ авсан дотор хамт хийгээд тагилчихна. Болохгүй. Таслаа. Ирлээ штэ. Дарах цаг боллоо. Маргааш өдрөн ч гэсэн нөгөө утас дугарсаар байх боловч Когийн азантаарч нөгөө авсан амжилттай болж чад.
Оршуулгын дараа засгийн дарга нь түүн рүү залгаад авилгын хэргийгч нэг тийшээ шидж чадсан. Ажилтаа санаа зовтолгүй шүү гэж хэлдэг. За тэгээд сүүлчийн ганц нотлох баримтаасаа салахын тулд манай залуу машинаараа олны нүдэн дээр ямар нэг юм мөргөх хэрэгтэй болตก. Дараа нь тэр даатгалаараа машинаа амархан янзлуулчихдаг. Энэ бүхний эцэст манай залуу ажилдаа сэтгэл амар эргэж ирнэ. Яг энэ үед тэдний ажил дээр шин төрлийн эсрэг бөмбөг танилцуулж таардаг. Когийн дасаг шин хэрэг дээр ажиллаж эхлэх бөгөөд эрен сурулчиж байгаа нөхөр нь гэсэн чинь түүний дайрч алсан хий байж таарна. Нөгөө хэдтэй өөрийнхөө юу хийсэн талаар хэлж чадахгүй болохоор дуугүй л тэднийг дагаж юу ч мэдэхгүй царайлж лигийн гэрт ирдэг. Гадаа нь гараад байж итэл нөгөө зам дээр гинэд гарч ирсэн нохоо зогсож байхыг хараад гинэд гэмтэргүүлсэн газар санаж тэнд очиод өөрийгөө ямар нэг уулмар үлдээж үү гэж шалгадаг. Төд удалгүй түүн дээр Жихо гэх замын цагтаа ирээд хүн дайрт сугцсан хэргийг шалгаж буй талаараа хэлдэг. Энэ хэргийг харсан гэрч байгаа боловч тэр өөрийн нэр усаа энэ удаад хэлэлгүй нууцлсан байна. Жихо болон тэдний багийнхан замын дээд камерыг олж харснаар нөхцөл байдал манай залуугийн эсрэг талд хандаад эхэлдэг. Мэдээж тэр камерын бичлэгийг Жихо болон Чой хоёр шалгах боловч ком үрдэгчийн машин хитрхи хурдан явж байсан болохоор азар зурган сарнсан гарч түүний дугаарыг тодруулж чаддаггүй. Ээжид эрэгтэй хүн байна гэсэн. Одоо ч гэсэн хамт байгаа гэсэн. Юу? Хачи юм аа. Үзмэрч бүгдийн зөв хэлсэн. Маргааш өдөр болоход Когийн ажил руу нөгөө нууц мэдээлэл залгаж эхэлдэг. Мэдээж Ко бусад цагдаа нараас нуухын тулд гэлс уцаа тавьж хүүхдүүд уцаар тоглож байна гэх боловч өнөөх нь бүр дахин дахин залгаж авахгүй болохоор нь түүний гар утас руу залгадаг. Яран гадагшаа гарч түүний дуудлагад хариулах боловч чиний юу яриад байгааг би ойлгохгүй байна гэж гүргээд байна. Нөгөө нууцлагэр хариуд нь би удахгүй чамд юу хүсэж байгаагаа хэлнэ. Тэр болтол битгий л таныг юм хийгэрээд. Үгүй бол би чамаг бариад өгчихөн шүү гэж сануулдаг. Түүнийг уцаа салгахад Ко уцсны бүхэгт байгаа хүн рүү харж таарах бөгөөд яг нэгэн зэрэг уцас тасрах учир түүний араас ямар ч эргэлзээгүйгээр хөөж эхлэв. Яг барихын даваан дээр манай залуу өөрийнхөө түргэн зангаас болоод түүнийг алтчихдаг. Энэ үйл явдлын дараа нөгөө залуу бидэнд тааруулах бөгөөд ажлынхаа өрөө рүү ороод гараад ирсэн чинь өнөөх нь бас л цагдаа байж таардаг. Энэ хүнийг дислэгч Пак гэх бөгөөд осол болдог өрөө ком мөрдөгчийг тэр машин дотороосоо харсан юм билээ. Мөрдөгчгөө ажил дээр иргэд ирсэн чинь тэдний багийн хоёр мөрдөгч түүний ээжийг оршуулсан уул руу явж ирсэн талаар мэддэг. Нөгөө хайгаад байсан нөхрийнх нь утасны локейшн хамгийн сүүл тэр ууланд заасан боловч тэд нар юу ч олж чадсангүй гэд байж байдаг. За тэгээд нөгөө дислэгч манай залуу руу залгаална. Манай хүн гар уцааж авахгүй ажлынхаа утсыг ч авахгүй гүрийгээ л байна. Тэгсэн чинь нөгөө стач амар ста шууд ажлынхаа өрөөнд орж ирсэн нь манай залууг аав нь хүүхдэд зодж байгаа юм шиг амар хэтэд алгадаад бад нөгөөд нь хүү юу болж байна болиг болиусан чинь нөгөө чинь шууд танихгүй царайлаад хүнтэй андуурсан болоод жүжээ шаач. Тэгснэ пак тестлэгч чинь бүгдээрээ таньдаг болоо явчнаа. Яагаад танилцчих вэ? Яач вэ гэж өгсөн чинь нөгөө бүр ихэнд шүүгэнээс мөнгө гардаг авилгын хэргийг манай хүн зохицуулж өгсөн юм бэлээ. Тэгтээ бүгдэнтэй нь танилцсан юм байлаа. Юу хүсэж байгаа юм? Игма миник над дээр аваад ир. Тэг аль болоо. Хаа нугааг нь мэдэхгүй. Авчирья. Би авчирья. Өнөө орой Игва миник бэлдсэн байгаарай. Энэ өдрийн орой ком өртөгч уул руу очиж нөгөө зөгцөө ухаж гаргадаг. Яах гээд өгсөн хүний зөгцөс түүнээс нэхэд байгааг ойлгохын тулд нөгөөтхөө нэгжиж байгаа цээжин дээр нь хоёр удаа буудсан сумны нүх байгааг олж хардаг. Түүнд дайруулгатаа баг ухаж байсныг мэдээд нөгөөтхийнхөө гэрд очиж утсыг цэнэглэж илүү дутуу мэдээлэл хайж эхэлдэг. Ой, Игва минь зөлег минь утсаа авахд яах юм бэ? Хаг дэслэгч чамайг барьчихж гэж бодлоо штэ. Манай хүн шууд нөгөө дугаарыг нь ажил руугаа ярь шалгуулад хаан байгаа газрыг нь түүний хувийн мэдээлэлтэй нь олж авдаг. Энэ хооронд мөрдөгч Чой хилц дээр ирсэн замын торгуулийг үзэж байгаад Когийн машиныг цагдаагийн машин мөрөгхөөс өмнө аваар хийсэн байгааг торгуулийн хуудсан дээрээс олоод харчихдаг. Үүний ард харин Ко мөрдөгч нөгөө уцаар ярьсан хүнийг олоод түүний араас хөөж байна. Зүгээр түр ярилцъя гэж байхад
Баг дэслэгч хэв журамд байхдаа хурааж авсан хар тамхинаас хулгай илдэг байсан. Баг дэслэгч зарим нь зар баар цэнгэний газартаа болсон. Их амжилтанд хүрс. Нэг л амтанд нь орвол гарч чадд. Якуза нартаа гэрээ хийхээр явахт нь Игва Мин хамаг мөнгө хар тамхинаа аваад зурчихсан. Сайнны залууг ярьж байгаагаар Либиндээ их юм нуудаг байсан гэснийг сонсоод мөрдөгч Ко нөгөө зөгцсөн метал илрүүлэгчээр скандаж эхэлдэг. Яг арийнхаа нүхэндээ нөгөө түлхүүрийг нуучихсан байх бөгөөд манай мөрдөгч үнэхээр л сониуч хүн болохоор түүнийг нүцгэн гараараа суглаад гаргаад ирдэг. Гэтэл гэн таанаас ч юм бэ түүний найз мөрдөгч Чой гараад ирдэг. Нэгэнт ийм юм болсных бүх үнэнээ хэлж дэслэгч Пак өөрийг нь сүрдүүлээд байгаа талаар түн цухуулаад. Чойч би чамайг шорд хийчихэд яаж цаашдаа ажиллаа хийхэвдээ яахаа өөрөө мэддээ гэд гавийг нь тайл. Энэ үед харин Пак дэслэгч Кору залгах бөгөөд машинаасаа гараад ярчих гээд яг л тэдний хаа нэгтээгээс харж байгаа юм шиг ярьдаг. Дүгүйдээ юу уцаар ирсэн Пак дэслэгч байна. Одоо бүх яриа дууссан. Аваачж өгнө гэж хэлээ өвдөстэй новш минь. Ах арай эрэг байна. Би уцаар ярьж байна. Нөгөө хулгайч байгаа гэртээ байгааг мэдсэн күмөрдөгч охин руугаа ирж гэртээ бөөн сүр юм орж ирэх боловч пак тэслэх зүгээр сануулга болгоод ороод гарсан байдаг. Нөхцөл байдал зэвгүүтж гэр бүлээр нь хүртэл оролдоод ихсэн болохоор өөрийнхөө хэдийг ойрхон хөдөө явуулаад өөрөө араар нь пак тэслэгчтэй уулзраа олохоор шийддэг. Ажил дээрээ очиж бууныхаа сумыг жинхэнэ сумаар солилж байгаад санаандгүй нөгөө танилцуулга дээр дэлгэлээд байсан жижигхэн хөрнөө маш хүчтэй тесрэх бөмбөгийг олоод гарчдаг. Харсан л бол авдаг занта мана залуу нөгөөтгөө авчирээд лигийн бөхсрүү жигснээ удирдлагын түлхүүртэйгээ холбочихно. За тэгээд өглөө болж пак тэслэгчд лигийн биеийг мөрдөгч ко дамжуулж байна. Пак тэслэгч их санаатай хүн болохоор мана залуу сайтар нэгжих боловч сิจгтэй зүйл нэгийг ч олж чадахгүй. Тийм юм уу? Тийм ээ. Тэр тухайд бол тийм ээ би бодсон. Би 10 гаруй жил навшийн цагтаа байсан. Намайг буудалтаа навшаа. Ян зин байлаа. За яв да. Энэ бүхний дараа манай залуу гэрте эргэж ирээд юм хомоо баглаж гэр ихнийх араас явах гэж итэл фактчлагч гинэт орох. Навш. За тэгээд бүх юм дууссаны дараа мана залуу цагдаагаас гарч гэр бүлтэйгээ хамт ээжийнхэн булшиг сэргэж байна. Жижигхэн бизнес эхлүүлнэ энтер гэсэн зүйл ярьцгааж тэндээс холдох боловч күмөрдөгч газраас дислэгч Пакийн нөгөө нууц сейфний түлхүүрийг дахиад олчихдаг. Газрын зураг дээрээс сейф байгаа газрыг нь хайж агаад яваад очино. Нэг их сүртэй зүйл төсөөлөгөө байсан күмөрдөгч бүх мөнгөө авна гэсэн амхандаа л өөртөө байгаа хамгийн том цүнхөө барьцсан очих боловч түн цүнх биш машин хэрэгтэй юм байна гэдгийг тэр ойлгодог. За ингээд л энэ удаагийн кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.